Энэ хуулийг бол зарчмын хувьд дэмжиж байгаа. За тэгвэл нэг зүйл байна. Энэ газар гэдэг бол одоо хам бидрийн амьдарч байгаа Монгол улсын хилийн дотор байгаа энэ бүх 1,565,000 км² газар. Тэгээ энэтэй холбоотой маш том тусдаа жижиг жижиг энэ хуйлуудлууд орж ирээд байна. Тий. Тэгэл энэ дотор чинь гадны хөрөнгө оруулалтын тухай хуулийн дотор ингээл газрын асуудал орж ирж байна. За тэгээд тэр нөө бэлчээрийн асуудал зохицуулах одоо тогтсон даргын ярьж байгаа тэр хууль орж ирж байна. За дахиад энэ нийслэлийн одоо энэ утаа төгжрэлтэй холбоотой асуудал дээр ч газар орж ирж байна. Ахиад өнөөдөр энэ газрын тухай хууль гэдэг. Ингээ энэ газрын тухай хууль чинь ингээд нэг юм олон газар сэглэгдсэн байдалтай ингэж яваад байна. Энэ дээр улсын хурал ер нь анхаарад энийг нэг ажлычлалс гарвал нэгдмэл байдлаар эн чинь газрын зургнууч бүгдээрээ дээр дээрээсээ ингээд калькин цааш шиг давхарлагдаад явж байгаа л давцал энэ төр зөндөөтэй л ийм л асуудал шүү дээ. Тэгэхээр энийг яагаад нэгдмэл байдлаар ингэж харахгүй байгаа юм бэ? Энийг ийм цаг нь болцсон юм шүү гэдэг нэг юм зүйлийг хэлье. Мөхөтөр дарга бас саналаа хэлчихсэн. За хоёрдугаарт нь энэ өвөлжөө хавржааны газар гэдэг энэ бодтой одоо энэ нэг га гэвэл би одоо энэ ажлын хэсэг энэ төр дээр нь а байнгын хороон төр төр хэл нэг га бол бага байна. Яг нэг үгэлэхт бага байна. Хоёрын хооронд байна. Жишээлх юм бол юун дээр эргэнд 0.1 га төмс сүнсний ногоо гэж ярьчихад дээрэс нь гадаргын салбарт олон жил ажилласан хүн 5 хүртэл га гэж ярьчихад матад болохоор аль нэг газарт нь тэгээ бүр гэр хэрэгцээнд нь нэг га гэдэг бол бага байна. Энэ дээр юу ч хийж болохгүй. Нэг гатай хүн яах юм одоо уулын мохорт техник төрөөсөлж очиод ногоон тижил тарих юм уу? Яг ядаж нэг 3 га энтер байвал 2-ыг өөртөө хэрглэчихэд нэг нь борлуулчихдаг юм уу? Иймэрхүү асуудлууд үүснэ. За дээрэс нь нэг хадлангийн газрууд гэдэг хүмүүс энэ тэнд ашиж байгаа. Энэ дэр энэ хууль санаачлагчид ер нь ямар одоо бодолтой байна? Энэ хадлангийн газар бэлчээрээ хадланга хамгаалах гэд тэртээ тэргүй энэ тэнд яг талбаануудыг хашаад эхэлсэн. Энэ эргэцүү асуудал одоо юу вэ? Энэ дэр нэг хууль санаачлагч нэг хилээд өгөөч. За энэ юунууд өвөлжөө хавржааны хавржаан дээр бас нэг асуудал үүсэж байгаа. Юу гэхээр эзэмшиж чад энэ ч өөрөө зөвхөн өвөлжөөнийх нь доотлын газар. Гэрийн буурийнх нь доотлын газар л орж байгаа. Уяа одоо тэр юу гэдгийг одоо жорлонгийн асуудал энэ ч гэсэн тэр эзэмшлийн талбайд орохгүй л байгаа асуудал байна. Тэгэхээр энэ дээр нэг миний төрөний хэлсэн тэр нэгдмэл байдлаар энд нь хандаж нэг газрын тухай хуулинда нэгдмэл байдлаар хандаж энэ зохицуултыг хийчихгүй бол бас болохгүй байгаа. Тэгээд орон нутгт энэ өвөлжөө хавржаатай холбоотой асуудал төр эзэмшиж байгаа л тэгээд одоо цааш нь эзэмшлээ шилжүүлэх нэрээр зарж борлуулж байгаа асуудал ч гэсэн нэлээд одоо хавтгаарцсан байгаа шүү дээ. Тэгэхээр энэ асуудлыг энэ төр гэдэг ер нь бол миний санал бол зөвхөн ингээд жижиг жижиг зохицуултуудаар нь биш ер нь газрын асуудлуудын ярмаар байгаа. За хөдөө орон нутгт төр энэ зөвшөөрлөгүй атар газрыг тариалах тухай хуулийн 5-5-аар хязгаарласан гэдэг. Зөндөө л хагалж байгаа шүү. Ямар арга хэмжээ ахын тодорхойгүй тэгэл зарим нэг баг сумын дарга нь ойр орчны иргэдэн нэг тухай үедээ нэг жоохон гомдлж байгаа л ингээд өнгөрчөд байгаа. Тэгэхээр энэ асуудлыг ч гэсэн бас энэ хуулийг дагаж энэ тариалангийн тухай хуулинд өөрчлөлт орж ирж байгаа юм байна. Тэгэхээр энэ асуудлыг ч гэсэн асуудал дээр ямар одоо хувь салчлагт маань байр суурьтай байгаа юм бэ гэдгийг тодруулъя. За хувь санаачлагчийн